understand these rhythms, no? Rhythm. This is the rhythm of our soul is called dharma. Бидний сүнсний хэмнэлийг дарма гэж нэрлэдэг. Dharma means our nature. Дарма гэдэг нь бидний мөн чанар. What is the rhythm of our being? Бидний оршихуйн хэмнэл хөвгөн юу вэ? Хайр болон амар амгалан байдаг. Joy, Баяр хөөр, compassion, инрэл, innocence, trust. гинэн This is the хонгор. rhythm of our being. Эдгээр чинь л бидний оршихуйн хэмнэл шүү дээ. Хэмнэн тэр. Innermost. Дотоод оршихуй маань хөг хэмнэл нь And the тэр. manifest more we tune ourselves with it. Тэгээ бид нар дотоод оршихуйтайгаа илүү ойр тэр хөгийг нь хөгтөнд хамт хөглөгдөж хамт байхын хэрэгээр эдгээр чанарууд бидэнд улам бүр бийждэг. See, our nature has a rhythm. The rhythm in the atmosphere, the nature and the body is called health. Бидний хүрээлэн байгаа орчны тэр хэмнэл нь бидний биеийн хэмнэлтэй тогтсож нээцхийг бид нар эрүүл байх гэж нэрлэдэг. When they are in harmony. Тэр хоёрын тэм зохицол нээцэлтэй байх юм. And the rhythm between the body, breath, Бие, mind, амьсгал, intellect, сэтгэл, emotion, оюун ухаан энэ бүхний хэмнэл the patterns in the mind. тэр We сэтгэлийн go чиг through some patterns in хандлага life. Bringing a harmony, rhythm in all this. энэ бүхнээ нэг хөг хэмнэлд оруулахын хооронд нь зохицол нээцэлтэй байлгах юм. Make our life very full. Ингэвэл бидний амьдрал илүү бүрэн дүүрэн байх болно. That is called Үүнийг dharma. Dharma means дарма гэдэг юм. the very nature of ourself. Дарма бол Nature of ourself. бидний оршихуйн үнэн мөн чанар. Any more questions? Асуултууд I think байгаа we юу? covered all the topics. haven't we? Right from children onwards. Anything else? Өөр ярилцах зүйл байгаа юу? Just curious, why did the Buddhists refer to Dharma like the teachings? Буддизмд болохоор дарма гэдгийг нөгөө заах, багшлах гэсэн утгаар хэлдэг. Гэсэн Because утгаар тайлдаг гинэ. those teachings are nothing foreign, it is your very nature. Ягаад гэвэл тэр заах, бусдад сургах гэдэг чинь ямар нэг тийм гадны зүйл биш ээ. Энэ бол таны мөн чанараа. Teaching is not some information. Заах гэдэг бол зүгээр нэг мэдээлэл хэлхийн нэр биш. It is not intellectual information, something extra. Энэ бол зүгээр тийм гадны таны оюун ухаанд ингээд өгчдөг тийм мэдээлэл төдий зүйл биш. It is unveiling one's own nature. That's why you call it Dharma. Энэ бол хэн нэгний мөн чанарынх нь гадуур бүрхсэн байгаа тэр бүрхүүлийг авч хаях тийм л процесс. Тийм учраас л үүний чинь дарма гэдэг юм. See, a child need not be taught because Жишээ нь бид нар хүүхдүүдэд их зүйл a child заадаггүй. lives in that state. Ягаад гэвэл хүүхэд өөрөө тэр орон зайд яг тэр төлөвт амьдардаг учраас тэр төлөвийг бид хүүхдүүдэд заадаггүй. But as we grow older, we lose that state. Гэтэл бид нас ахихаан хэрээр өсч том болохын хэрээр тэр төлөвөө алдаж байдаг. After 2.5, 3 years, 2 хагас юм уу 3 настай одоо тийм төрснөөсөө хойш тийм ээ 2 3 настай хүүхдүүд 3 if жилийн the дараа mother is tense right from pregnancy, child keeps losing very early. эсвэл нөгөө ээж нь ингээд жирэмсэн байхаасаа ахуулаад маш айдас төгшүүртэй байсан бол тэр хүүхэд маш эрт энэ чанараа алдаж эхэлдэг бүр багаасаа 2 3 настайгаасаа Become very tense. тэр хүүхэд хүртэл өөрөө маш айдас төгшүүртэй тийм хатуу хөшүүн So the болдог. child also carries the impressions of Ягаад гэвэл тэр хүүхэд нь тэр ээжийнхаа тэр сэтгэлдлийг нь өвлж авч ингэж төрсөн That's байдаг. why pregnant women need to be in a good state of mind, happy. Тийм учраас жирэмсэн эхчүүд тийм амар тайван аз жаргалтай тийм орчинд байх Listen to хэрэгтэй. music, Сайхан be хөгжим joyful. сонсох гэх мэт.
Because the state of mind is very much Ягаад гэвэл тэр эхийн сэтгэлийн төлөв нь маш чухал байдаг. important there. Talk about our role in service and how we can do to be of service. Yeah. To be available when there is a need. Тэгэхээр бид нар бусдад туслах, бусдад ингэж буян хийх энэ тал дээр бидний үүрэг юу вэ гэж асууж байна. Тэгсэн чинь тэгвэл яг хэрэгтэй үед нь яг тэр үед нь л бэлэн бай гэж. You know? Service has no time. It doesn't say, okay, I am going to serve from morning 8 to 10 o'clock in. Тэгэхээр бусдад туслана, бусдад буян үйлдэн гэдэг байгаа чи ямар нэг цаг хугацаа зааж хийдэг зүйл биш ээ. Би нэгдхийн өглөө юм уу нэг өглөө 8-аас 10-ын хооронд ингээ хийнэ. Morning or 2 hours or 1 hour. Эсвэл 2 цаг эсвэл 1 цаг би ингээ бусдад тусалнаа гэж ингэж цаг зааж хийдэг зүйл биш ээ. It's our very nature. Service is what Бусдад expression туслах of гэдэг our чинь юу юм love. бэ? Бусдад туслах гэдэг чинь таны мөн чанар. Эн чинь та өөрийнхөө хайрыг илэрхийлж байгаа хэлбэр. Love in action. Та өөрийнхөө хайрыг үйлдэл болгож гаргаж байгаа юм. Three type of services. Гурван төрлийн тэр бусдад туслах, бусдад үйлчлэх гэж байгаа. One Нэг нь is to say, oh, they are all suffering. I am going to serve them. тэдгээр хүмүүс үнэхээр зовж байна. Би тэдэнд очиж туслах ёстой гэсэн хандлага. With this attitude. Ийм хандлагаар бусдад In this туслах. case, За энэ somehow, тохиолдолд in a subtle manner, very subtle manner, you are encouraging suffering. маш нарийн төвшөндөө та тэдгээр хүмүүсийн тэр зовлон шаналлыг улам өдөөж дэмжиж идэг. Тэд нар тусалж байгаа зовоод байгаа учраас би тусалж гин гэж байгаа учраас. If there is nobody to suffer, Хэрвээ then хинч you will be зовхоо at болчих юм loss. бол та ингэж хийх юмгүй болчих гээд байгаа юм шиг тий. There were some 4 social workers who were doing this service Нэг 4 нийгмийн in ажилтан байсан. one of the areas in India. Энэтхгийн нэг газар ингээд нөө бусдад тусалж сайн үйл They хийсэн were байна. from Ireland, Ирландаас ирсэн 4 хүн. and one day Тэгээд нэг they өдөр came to me. They said, "Oh, we enjoy this work so much. бид нар энэ хийж байгаа ажилдаа үнэхээр сэтгэл хангалуун байна. Serving. Бусдад ингэж туслах чинь ямар But сайхан the юм бэ day гэж they хэлсэн. have nobody to serve there, they said, we feel so bad if there is nobody to serve." Тэгсэн чинь нэг өдөр нөгөө ямар ч хүн ирээгүй. Тэгсэн чинь нөгөө 4 хүн маань одоо ингээд тэд нар маш таагүй зүйлийг мэдэрсэн гэнэ нөгөө туслах хүн Nobody байхгүй. comes to our clinic. Манай эмнэлэг дээр The whole хинч day we feel so ирсэнгүү bad. бүтэн өдөржингөө ингээд бид нар хинч тусалсангүй гэдэг нэг жоохон таагүй болцсон байсан. Because we couldn't do a service. Бид нар ингээд бусдад тусалж We told them, чадсангүй "Come шүү on дээ now, гэдэг. look at this. Тэгэхээр би хэлсэнгүй одоо та нар яг ингээд хардаа In a subtle way, those suffering brings you joy. та нар яг нарийн ингээд ойлгож ухаарах юм бол нарийн төвшөндөө та нар тэдгээр хүмүүсийн зовлон нь та нарт баяр хөөр авчираад байна штэ. Тэр зовоод байгаа хүмүүст би туслалаа гэж та нар тэрэнд нь баярлаад байна штэ. You know, and they said, "Yes, Panditji." Тэгсэн чинь нөгөө хүмүүс хөөх тийм биш штэ Пандичи таны зөв байна. Oh gosh. Оо they бурхан минь ээ бид нар яг тэгсэн байна гэж тэд нар ойлгосон. Үнэхээр үнэн байна гэсэн. Because I am enjoying suffering. Яагаад гэвэл тэр хүний зовлонд та баярлж хөөрөөд байгаа байхгүй тэрэнд нь тусалсан да. In some manner, right? Нэг тодорхой төвшөнд яг тэгж баярлж хөөрөөд байгаа зү. Яг нэг нарийн төвшөндөө бол The other way of serving is seeing за the нөгөө нэг бусдад туслах. divine in them. See, this is divine and has given me an opportunity to do service to them. За тэр нь юу вэ гэхлээр эдгээр хүмүүс бүгдээрээ тэнгэрлэгээ. Энэ тэнгэрлэгүүд надад ингээ өөрт нь туслах ийм сайхан боломж олголоо гэсэн тэр хандлагаар бусдад туслах. And seeing oneself as, oh, that's part of me. I have to do. Whatever I do to myself, I don't even call it service. Do I call it service? Тэгэхээр эдгээр бусад бүх хүмүүс миний л нэг хэсэг. Тэгэхээр би өөртөө ямар нэгэн зүйл хийчихэд би өөртөө туслалаа, би өөртөө буян хийчлээ гэж хэлдэггүй үстэй. Тэгэхээр та бусад хүмүүсийг өөрийнхөө нэг хэсэг гэж үзэж байгаа учраас тэдэнд туслалаа гэсэн хандлагч танд төрөхгүй, дэм сэтгэлч төрөхгүй. Яг гэвэл та I do өөртөө хийж something байгаа for юм шиг myself. хэлж Do байна. I say, oh, I did a great service to myself? Би өөртөө ямар сайхан юм хийчихвэ гэж бид хэлдэггүй үстэй өөрсдөө.
So the third type of serving За is гурав дахь төрлийн бусдад туслах нь you болохоор can't but serve because it's your nature. бусдад туслах гэдэг нь таны дотоод мөн чанар учраас та туслахгүй байж огтоос чадахгүй байх тэр хандлага. And we don't even recognize it, oh, I'm doing a service. Тэгээд энэ төлөв дээр ингээ хүмүүс тусалж явах үедээ та өөрийгөө бусдад тусалж байна ч гэж I'm хардаг. just what I am. Зүгээр би өөрөөрөө байна л гэж та өөртөө And хэлээ. I do whatever I need to be done. Би зүгээр л хийх ёстой зүйлээ л хийж If I байна feel гэж thirsty, хэлдэг. I drink. Би яг цангахаараа уудаг шиг би зүгээр л хийх ёстойгоо л хийж байна. If I feel hungry, I eat. If I feel tired, I go to sleep. Би үлсэх юм бол иддэг, ядрах юм бол очиод унтдаг. In the same manner, Яг үнтэй this is one адилханаар more involuntary thing in my life. That is service. ингэж бусдад туслах нь таны амьдралд ямар ч төлөвлөгөөгүйгээр цаанаасаа хар аяндаа хийгддэг тийм зүйл болсон байдаг. Service becomes so involuntary. Бусдад туслах нь ямар ч бодол юу ч төлөвлөгөө гарахгүйгээр танаас ингээд хар аяндаа та өөрийнхөө цангангууд л ус аваад уудаг шиг цаанаасаа л аяндаа танаар хийгддэг тийм зүйл болдог. This is the highest form, third form. Энэ бол хамгийн дээд одоо тэр 3 дахь хэлбэр нах нь бусдад No. туслах. See, we think any practices we do or talks you sit and hear, these things are in another direction. It's not related to За тэгэхээр бидний хийдэг дасгал, бясалгал, тэдгээр бүх техникүүд болон одоо та энд суугаад ингээд сонсож байгаа мэдлэг энэ бүхэн тань our day-to-day life. This таны өдөр тутмын амьдралаас нэг өөр чиглэлд өдөр тутмын амьдралтай чинь нэг л уялдаж өгөхгүй байгаа юм шиг хүмүүс ойлгоод байдаг. Нэг тустай юм is шиг. a vague idea that many of us have. Тэгэхээр иймэрхүү яг ийм бодол бидний маш олон хүмүүст төрдөг. I tell you, it is not so. Ийм биш шүү л гэж би танд хэлээ. You may be doing very simple day-to-day things, Та жишээ нь яг өдөр тутмын маш энгийн зүйл хийж гин гэж бодъё. and the power of knowledge, power of yourself, Тэгвэл таны мэдлэгийн хүч, тэр таны оршихуйн талаарх мэддэг мэдлэгийн тань хүч, practice, it permeates all activity. таны тэр хийж байгаа өдөр тутмын эгэл жирийн тэр бүх үйлдэлд чинь шингэсэн байдаг. In fact, it enriches all those activities. Яг үнэндээ тэр мэдлэгтэй таны тэр бүх үйлдэлүүдийг чинь маш өнгөлөг, баялаг болгодог. You see? Ойлгож байна уу? See? You may be looking at a sunset Та жишээ нь нар жаргаж байгааг харж байна гэж бодъё. or driving, Эсвэл машин or changing жолоодод the явж гин. tire in your car. Эсвэл машиныхаа дугуйг сольж гин. But doing all that, you can do it in two ways. Either you can do Тэгэхээр та эдгээрийг хийхдээ та хоёр арга замаар хийж болно. it frustrated and feeling Сэтгэлээр heavy унсан. burden of obligations Эсвэл to нэг write хийх ёстой нэг тийм үүрэг даалгавар болохоор нэг тийм дарамтд мэдэрч letters, хийж гин. Хийж do the болно тийм үү? whole thing with a feeling of heaviness and as a sense of duty. I have to do it. And Тэгэхээр энэ бүхнийг тэр хийж байгаа жижиг сажиг том тэр бүх зүйлээ нэг тийм хийх ёстой надаас өөр хийх хүн алга гэсэн нэг тийм үүрэг дарамт мэдэрч тэгж хийх. do it, right? Тэгж хийдэг And it нэг. bogs you down. Тэгэхээр энэ болгоно нь таныг бүр But there ядрааж is a way to цохроодог. do it Гэтэл also. нөгөө эдгээр бүх үйлдэлийг хийх өөр нэгэн арга байгаа. Тэр нь юу At the вэ same гэхээр time, not lose the joy. баяр Enjoy хөөрөө the алдахгүйгээр хийх юм. whole process of life. Амьдралынхаа бүхий л одоо үйл явц бүх тэр үйлээ хийж байхдаа баяр хөөрөө огтоос алдахгүй байх юм. Яаж тэгж хийх вэ? Gotta answer that question. How do you do that? Яаж тэгж хийх вэ? Та яаж тэгж хийдэм бэ гэнэ. By setting your rhythm in yourself. Та өөрийнхөө оршихуйн тэр хэмнэлд орох хэрэгтэй. Тэр хөгийг нь өөртөө тааруулах хэрэгтэй. In the inner being. By setting this rhythm. Яг тэр хөг хэмнэлийг нь тааруул, долгион тааруулдаг шиг. Simple. It's not very difficult at Энэ all. маш энгийн, тийм хэцүү зүйл биш шүү. No. As you speak about healing, Now healing
За эмчилгээ ангаах гэж нэг хүн асуулаа. За ангаах Consider this very word healing эмчлэх itself as a гэсэн negative word. энэ үгийг бол би жоохон сөрөг үг гэж хэлнэ. You know why? Яагаад гэдгийг мэдхүү? Every time you think of healing, Та эмчлэх you гэж strongly бодох believe you are бүрдээ wounded or hurt. та нөгөө гэмтсэн, өвдсөн, шаналсан гэдгээ улам бүр батжуулж тэрэндээ улам итгэж байдаг. And when it is hurt and you want to try to heal it, and every time you are bringing the word I am healing, you are remembering the hurt. Та тэгэхээр зовж шаналсан юм уу, өвдөж бэртсэн болвол тэгээд нөгөө өвдсөн байлаа гэж бодъё. Тэгээд нөгөө эмчлэн, эдгэн, ангаана гэж бодоод байх тусмаа тэр өвчин зовлон тэр шаналлаа улам бүр итгэж тэрийгэ батжуулж яадаг. All the more. And the laws of mind are very different. Гэтэл бидний сэтгэлийн ажиллах зарчим, сэтгэлийн хууль маань маш өөрөөр ажилладаг. The laws of mind are very different. Сэтгэлийн хууль маш өөр байдаг. The more you try to forget something, Та ямар нэг зүйлийг мартах гэж хичээх You тусмаа яадаг үлээ? forget it. Та Can мартаж чаддгүй үстэй, you тийм ээ? make an effort to sleep? Can Та you sleep? унтах гэж хичээх тусмаа унтаж чаддаг үлээ? Huh? Okay, I want to sleep За now. би яг одоо Quickly. унтаад маш нэг хурдхан Let me унтаад. quickly have a nap. Хурдхан дуг хийгээд гээл. Can you? Тэгэхээр шууд унтчихдаг үлээ. I want to forget this. I want Би to яг forget энийг this. I мартмаар want to байна, энийг forget мартмаар this. The байна. more you want to forget Та something, you мартахыг cannot хүсэх forget. тусмаа та мартаж чаддаггүй. In the same way, Яг үүнтэй адилаар once you can get a glance at yourself, a glimpse of your being, yourself, та яг дотоод тэр амин сүнснийхээ оршуу тэм гялба хормын төдөд олж харахад that түүнийг nothing can ойлгоход hurt your being. юу ч таныг огтоосоо гэмтээж шархлуулж чадахгүй. It is invincible. Ямар ч боломжгүй. Ягаад гэвэл таны оршуу чинь дэндүү хүчрэхэг. It's like the space. Энэ яг Can орон зай anybody шиг. destroy the Хэн нэгэн space? орон зайг устгах чадах юм уу? The self is like that. Таны оршуу яг л тийм штэ. Huh? Knowledge of self Тэр оршууын тухай heals you мэдлэг, instantaneously тэр оршууын тухай without мэдлэг you having to think about healing yourself. та өөрийгөө эмчлэн ангаана гэж бодоочгүй байтал чинь тэр мэдлэг аяндаа таныг нэг даруйда эмчилдэг. See what I'm saying? Багш хэлж байгааг ойлгож байна уу? Physical healing, of course, takes a little while. Мэдээж энэ махан биений өвчин болвол бага зэргийн хугацаа зарцуулах нь ойлгомжтой. If you don't handle the mind properly, the mental healing does not happen. Гэхдээ та сэтгэлээ яг зөв зохистойгоор ингэж зохистойгоор сэтгэлдээ хандахгүй юм бол сэтгэл зүйн тэдгээр өвчин шаналл хизээч See идэхгүй. people who go to psychiatrists and who go to psychotherapy and all that, no? For 20 years, 15 years, 20 years. Тийм болохоор л хүмүүс төр сэтгэл зүйчдэр сэтгэл зүйн эмчилгээ авах гал 10-15 жилээр хүртэл очдог шүү дээ. To heal some past wounds. Тэр өнгөрснөөс үүдэлтэй тэр гүн шарахыг эдгэх гээл. And where is that? Still it is being healed, you know. Тэгээд тэр After нь эдгэхгүй эдгэх л яваад байдаг. 10 жилийн дараач 15 жилийн дараач тэр шарах нь байсаар л 10 байдаг. years, 15 years. Oh, childhood wounds and scars. Тэр хүүхэд наснаас хүүхэд байх үед үлдсэн тэр нэг гүн гүнзгий сорив. From childhood. It's not the way. Энэ бол үнэхээр тэр эмчлэх арга нь The биш knowledge ээ. of self, Оршууны тухай is almost instantaneous. та өөрийнхөө оршууны тухай мэдхэд тэр мэдлэг таныг хормын төдөд бүр тэр нэн даруйдаа л таныг эмчилдэг. It is very beautiful. Энэ үнэхээр гайхалтай. All the scar is superficial. Тэр бүх сорив шархнууд чинь зүгээр л гадаргуу төдий зүйл. Not touch you. Тэр огт таны дотоод гүнд хүрч чадахгүй. Crystal clear. Та бол яг л очир эрдэн мэт тув тунгалаг цэвэр ариун. And you only have to get a glimpse at it. Та зүгээр л түүнийгээ олж харах хэрэгтэй. This you do some practice, do some rhythm, do the Ингийн тулд эдгээр бүхний дасгал, бясалгал энэ дадлагуудыг бид нар хийж байгаа шүү дээ.
You know, breath is the link between. I understand your question now. How to set the rhythm up? За нөгөө химнэлээ яаж тааруулах вэ гэж та асуух гэж байгааг чинь би мэдэж байна гинэ багш. Right? Зөв үү? This is through the breath. See, Амьсгалаараа your breath is дамжуулж the link between body and mind. Mind таны амьсгалтай нь таны бие, сэтгэл хоёрын чинь гүүр байдаг, холбогч нь байдаг. is very abstract. You Сэтгэл cannot бол маш хийсвэр. have a control Та over it, сэтгэлээ right? удирдах чадахгүй. But breath is Гэтэл something which амьсгал is маань tangible at the same time which is also abstract. гэтэл амьсгал маань нэг талаар яг бодит юм шиг хэрнээ нөгөө талаас маш хийсвэр байдаг. Right? Зөв үү? It's in between. There's Тэгэхээр энэ яг тийм something дундын concrete about the breath and something very non-concrete. Тэгэхээр амьсгал маань яг тийм бодит юм шиг яг нөгөө талаасаа бодит бус юм шиг яг тийм нэг дундын шин чанартай байдаг. So through the breath, Тэгэхээр амьсгалаараа you дамжуулж can bring a rhythm into your mind and the system, body. тэгэхээр бид тэр амьсгалаараа дамжуулж биедээ болон сэтгэлээ тэр нэг хөгөнд тааруулж хөглөж чадна. Have you observed this? When you are angry, you breathe in a different manner. Та When you are уурж явах үедээ upset, нэг your breath өөр is хэмнэлээр амьсгалдаг. Та бухимдж явах үедээ өөр хэмнэлээр different. амьсгалдаг. When you are happy and Аз joyful, жаргалтай, your breath баяр is in a хөөртэй different үедээ rhythm. таны амьсгалын хэмнэл мөн өөрчлөгдсөн байдаг. Та анзаарч ирсэн Every үү? emotion, every mood, Тэгэхээр there is энэ a corresponding pattern. Сэтгэл хөдлөл бүхэн яг холбогдох тийм өөр амьсгалын хэмнэлтэй байдаг. In the breath. And what happens? The emotions get stored in every cell of our body. By setting the inner rhythms, all this can be cleansed. Тэгэхээр тэр сэтгэл хөдлөл бүхэн бидний эдис бүгд очиж шингэчихээрээ яах вэ? Тэгэхээр бид нар тэр дотоод хөг хэмнэлээ яг тааруулж тэр хөгөндөө өөртөө очсноороо дотроосоо эдис бүрээ цэвэрлж чаддаг. Couple of days you do, and once in a month you do later on, for 15 minutes, 20 minutes. The kriya, pranayama Крия пранаяма is wonderful. сар бүр ингээд нөгөө тогтмол хий үнэхээр гайхалтай үр дүн байдаг. Once in 3 months, half an hour. 3 сард нэг удаа 30 минутаар Or you can do every week. эсвэл та like a 7 weekly хоног laundry. бүр хийсэн ч болно. Яг 7 хоног болгоно нөгөө гэртээ Put the угаалга mind хийдэг through шиг the laundry machine. сэтгэлээ угаалгын машин руу хийгээд угааж болно. I believe that God created everything in the universe, thoughts, material, Yeah. everything. But yet I see evil and suffering. And I ask, Бурхан энэ дэлхийн хорвоо ертөнцийн бодит бас бүхэл зүйлийг бүтээсэн. Гэтэл энэ ертөнцийн бас нөгөө юм хорон муу зүйлс бас байгаа. if God is perfect and all love, how could it be that something like Maya could come out of suffering and evil? Тэгээд нөгөө талаас бурхан гэдэг бол бас бүрэн дүүрэн хайр, аз жаргал, өршөөл ивэл байдаг. Тэгвэл яагаад энэ амьдрал дээр мая, энэ зовлон, шаналл гэж зүйл байдаг юм бэ? I don't know if you understand that. Yes. See, the world stands on opposites. They glorify each other. They don't contradict. Амьдрал эсрэг тесрэг зүйлсээр тогтдог. Эсрэг тесрэг нь бие биенийгээ улам сүрлэг хүчтэй болгож байдаг. Түүнээс биш хоорондоо хизээч эсрэгцдэггүй. Зөрчилддөггүй. It's hard to see like a child in Ethiopia that's starving to death. Жишээ нь ингээд Этиопод ингээд үлсгэлэнгөөс болоод зовж байгаа хүүхдүүдийг харахад маш хэцүү байдаг. A child. And I always ask myself why that has to be. So that so many Тэгээд би тэдгэр хүүхдүүдийг хар болгондоо би өөрөөсөө яагаад энэ хүүхдүүд ингэж зовх ёстой юм бэ гэж асуудаг. people could be more compassionate and contribute. Тэгэхээр хүмүүс илүүтэйгээр тэдгээр зовж шаналсан хүмүүст өрөвч инэрэнгүй байж тэднэрт туслах тэр үйлсэд идэвхтэйгээр оролцох хэрэгтэй. So that your hearts could be opened up. Тэгжиж бидний та бүхний зүрх сэтгэл нээгддэг. See that? There was such Ойлгож байна уу? a draft situation in Ethiopia. Этиопод байгаа тэр маш хатуу ширүүн тэр нөхцөл байдал There are millions of people around the world who would never engage in service activity otherwise got themselves into it.
Тэр Этиопид байгаа тэр бусад улс орнуудад байгаа тэр хүнд хэцүү нөхцөл байдал байгаа болохоор дэлхийн нийтээр энэ олон сая хүмүүс тэр сайн үлсийн аянд нэгдэж тэд нар оролцож байгаа юм шүү дээ. Yeah? And those children, they got much better nutrition than they would have ever got otherwise. Тэгээд тэдгээр энэ дэлхийн нийтээрээ тэр олон сая хүн тэдгээр хүүхдүүдэд тусалж байгаа болохоор л тэр Этиопийн хүүхдүүд одоо өөрийнхөө ээжээс юм уу тэр улс орноосоо авч чадахгүй тэр шимт хижил тэр авж байгаа тусламж бүрээ тэд нар харин авч чадж байгаа байхгүй юу. Энэ хүмүүс ингэж тусалдаггүй болвол тэр хүүхдүүд бүр авч чадахгүй. See, just a little beyond what it appears to be. Яг одоо энэ бидэнд юу ингэж бодож юм шиг харагдаж байгаа. Энэс арай жоохон дээд түвшнээс арай томоор хараад үзье You да. see, there is perfection. Хэрвээ та арай илүү томоор хараад үзвэл та тэнд төгс төгөлдөр байгааг олж харна.